энэ улсын хурлын тогтоолын төсөлтэй холбоотой бас тодруулах зүйл байгаа юм. Тэгэхээр энэ оны 5 сард оюутлагын талаар бас мэдээлэл сонсож байгаад энэ оюутлагын төслийн байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээ бол хийгдээгүй байна гэж яригдчихсэн. Тэгэхээр энэ үнэлгээний асуудал одоо ямар шатндаа явагдаж байгаа вэ? Энэ дээр одоо байнгын хороо бас тодруулж ярьсан зүйл байна уу? За байнгын хороо тогтоолын төсөл хилцэгтэй энэ төслийн 1-5 дахь заалтын байгаль орчны чиглэлээр хамтран ажиллах гэснийг одоо илүү тодорхой болгох талаар бас ярилцсан зүйл байгаа юу. За дараагийн нэг чухал асуудал бол яхаар усны асуудал байгаа. Тэгэхээр энэ тогтоолын төслийн 1-5-д энэ заалтын байгаль орчны чиглэлээр хамтран ажиллах гэсэн агуулгад энэ усны асуудал багтж байгаа юу. Ер нь бол ус богтуулсны төлбөрийн тухай хууль батлагдаад эргээд журам батлагдах ёстой. Тэгээ хоёр яамны хамтарсан журам гарах үсэ одоо болтол гараагүй байгаа. Энэ тал дээр одоо ямар шатан дээр явж байгаа вэ? Хизээ батлагдах вэ? За ер нь бол энэ манай улсын усны нөөцийн 80 гаруй хувийг бол гадаргын 20 хүрэхгүй хувийг бол гүний ус эзэлдэг. Тэгэхээр ер нь бол манай Монгол улс бол бас усны нөөц багтаа орны тоонд багтдаг учраас энэ усны асуудлыг бид нар бол илүү сайн анхаарч ажиллах ёстой. Оюут толгойд бол гүний усыг л одоо энэ үйлдвэрлэлдээ ашиглаж байгаа. Тэгэхээр гүний усны нөөц маш бага удаан хугацаанд нөхөгддөг. Усны эргэлтийг бууруулах, энэ усны хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр энэ нөхөгдөх удаан нөхөгддөг энэ усыг бол одоо маш хэмнэлдтэй ус бага хэргэлдэг болон одоо хуурай технологиг нэвтрүүлэн ашиглах, мөн одоо энэ гадаргын усыг хоригтлуулах, шилжүүлэх, ашиглах зэрэг олон одоо хувилбар төсөл технологиуд бас явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ийм ашиглаж байгаа ийм технологи байгаа юу? За гүний усны ашиглалт энэ түүний байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар цаашид ямар арга хэмжээ авахар бас яригдж байгаа вэ? Энэ тал дээр бас байнгын ороо онцолж ярьсан уу? Энэ тал дээр тодруулах авах гэсэн баярлалаа. За даваас рүүшөө. Сэрэмбэлийн даваас рүүшөө харуулъя. За энэ одоо бидний хилцээд байгаа зүйл чинь бол хөрөнгө оруулагч талаас ирсэн санал шүү дээ. Бүг шийдэгцээд юу санал. Тэгээ саналд одоо бид нар яаж хариулах уу гэдэг талаараа л өнөөдөр чиглэл өгсөн тогтоол гарч ийна гэсэн. За байгаль орчны асуудлаар бол цаашдаа одоо хамтраад явъя гэдэг юм санал тавьсан гэж ойлгож байна шүү дээ. За тэр байгаль орчны үнэлгээний талаар бол сайд нэмэт хариулч нь үз. Энэ талаар бол тодорхой асуудлууд бол яригдээгүй. А гол яригдсан зүйл бол усны асуудал юм. За усны ашиглалтын асуудлаар бол бид нэр төр хороо ажлын хэсэг байгуулсан ачаа гишүүн ахлаад явж байгаа. За ачаа гишүүний ажлын хэсэг бол санал дүгнэлтэд бэлэн болгоцсон ер нь төр хороонд танилцуулахад бэлэн байгаа гэж ингэжилж байгаа. Тийм учраас бид нар ер нь энэ сая ирүүлсэн санал дотор бол харин манай талын санал болгоод байгаль орчин дээр тодруулаад усны ашиглалтын асуудлаа бас одоо ярилцаад ингэж явна шүү гэсэн ийм зүйлийг тусгачаад зарчмын зөрүүтэй санал гаргачаад ингээд хураалгах гээд бэлдээд байж байна гэж ингэж ойлгож байна. Зоос 89 урт насан сайд. За саран чимэг гүшүүний асуултанд тодруулъя. За байгаль орчны нөлөөллийн үнэлгээ бол